За, үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжин ажилладаг TV Market нэвтрүүлгийн хамт олон энэ удаад Монгол одоо хоньны ноосоор, Монгол хүний гараар бүтэж байгаа одоо цэвэр эсхийн ураллаар одоо хийгдэж байгаа бүтээгдэхүүнүүдийг үзэгчдэдээ бас санал болгож танилцуулах гэж байна. За, тэгэхээр экологийн цэвэр одоо бүтээгдэхүүнийг эрхэмлэдэг. За, мөн дээрээс нь одоо үндэсний үйлдвэрлэлээ дэмждэг хэн бүхэн бас энэ удаагийн нэвтрүүлэлт маань анхаарлаа хандуулаарай гэж зөвлөмөөр байна. Тэгэхээр ерөнхийдөө бол сүүлийн үед бас манай монголчуудын дунд одоо цэвэр эсгийгээр одоо хийсэн одоо бүтээгдэхүүнүүдийг, за, ялангуяа гэрийн шахаа, гутал зэргийг бол маш ихээр одоо хэрэглээндээ одоо оруулж, за, мөн дээрээс нь одоо өдөр тутамдаа хэрэглэхийг эрмэлздэг болсон шүү дээ. Тэгвэл яг одоо таны энэ хэрэгцээнд тань тулгуурлаад бид одоо энэ удаагийнхаа нэвтрүүлгийг та бүхэнд хүргэж үзүүлэх гэж байна. За, тэгэхээр ихэвчлэн одоо миний ард харагдаж байгаа эдгээр гэрийн шахаануудыг бол үзэгч та бүхэн харж байгаа. За, тэгэхээр эдгээр шахаануудыг бол цэвэр 100% одоо хоньны ноосоор гар аргаар бэлтгэж одоо хийдэг гэдгээрээ бас давуу талтай байгаа. За, тэгэхээр яг энэ бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж уралдаг одоо даваа жаргалагчтай үзэгч та бүхнийг уулзуулаад, за, тэгээд бүтээгдэхүүнүүдийнх нь бас дэлгэрэнгүй одоо бас танилцуулга тайлбарыг авах зүйтэй болов гэж бодож байна. За, тэгэхээр танаа New Mongolian Field одоо аж ахуйн нэгжийн хувьд ямар нэр төрлийн бүтээгдэхүүнүүдийг зах зээлд нийлүүлж байгаа вэ? Энэ талаараа бас. Манайх нэлээд олон нэр төрлийн бараа бүтээгдэхүүнээ зах зээлд нийлүүлдэг. Ерөнхийдөө урагцаал бол нэг 20 гаруй нэр төрлийн бараа бүтээгдэхүүн байгаа. Энэ дотор таавчиг, шаахай, гутал, цүнх, бас өвнөрөө нэлээд олон бүтээгдэхүүн байдаг. Тэгээд хүмүүсийн хүссэн загвараар, өөрснийх нь өгсөн одоо загвар дизайнерын дагуу бас тэр хүмүүсийн хүсэлтээр бараа бүтээгдэхүүнийг хийж борлуулж одоо бүтээж өгдөг. За, тэгэхээр ер нь бол нөгөө хятад эсхий гэж ярьдаг тий, зах зээл дээр худалдаалагдаж байгаа шууд бэлэн байдаг эсхийнээс, за, яг таны одоо гар аргаар ингэж боловсруулж байгаа одоо цэвэр Монгол одоо энэ хоньны нэхийг одоо хоньны ноосоор үйлдвэрлэж байгаа энэ бүтээгдэхүүнүүд нь яг юугаараа илүү давуу талтай байдаг юм бэ? Та бас энэ талаар бас мэдээлэл өг. За, хятадын тэр нэг бэлэн эсхий бол нэг синтетик материал орсон. Тэгээ үйлдвэрийн аргаар хийсэн учраас маш одоо тийм сэрсгэр хэврэг. Биднийх гэх юм бол давуу тал гэх юм бол яг малынхаа цэвэр хоньны носыг өөрснөө анхнаас нь одоо боловсруулаад, одоо яг цэвэр бүтээгдэхүүн, яг цэвэрлсэн носоо самнаад, тэгээ өөрснөө яг гар аргаар одоо дээр үеийн одоо хийдэг тий арга технологийн дагуу мөртлөө яг орчин үедээ тааруулсан тийм аргаар үйлдвэрлэлээ болдог. Тэгээд эсгийгээ хийгээд, тэгээд хүмүүсийн хүсэл сонирхлын дагуу бараа бүтээгдэхүүн загвараа гаргаад хийгээ яваад байдаг. За, тэгэхээр одоо жишээлбэл энэ одоо гэрээ шахаг гэж ярихад уул нь бол бас бусад одоо ижил одоо нөгөө таавчнуудаас бас арай илүү зузаан байгаад ах шиг байна л да тий. Ерөнхийдөө бол танаа энэ үйлдвэрлэж байгаа одоо жишээлбэл энэ таавчин дээр ярихад л давуу тал нь яг юу байгаа вэ? Нэгд бол доороосоо дарахгүй, 3 давхар одоо ултай, эсгийн ултай. Өсгийтэйгээ бараг 4 давхар болж байгаа. Тэгээд энэ цэвэр хоньны ноос маань өөрөөсөө илч дулаан ялгаруулдаг. Тийм учраас хүний одоо хөлний чийг мөн одоо нөгөө нэг их даардаг хүүтэн хөлтэй хүмүүс юм бол одоо тэр юу нь хүртэл эдгэрдэг гэж байгаа юм. Тэгээд өөрөөсөө нөгөө одоо илч ялгаруулдаг учраас хүний биед маш дулаан бүлийн энерги өгдөг. Яг цэвэр экологийн бүтээгдэхүүн учраас. За, тэгэхээр манай үзэгчд маань бас харж байгаа. За, загвар өнгө дизайны хувьд ч гэсэн бас маш гоёмсог одоо загвар дизайнтайгаар бас эдний хамт олон гэрээ шахаануудыг гэхэд олон одоо загвартайгаар үйлдвэрлэн гаргаж байгаа юм байна. За, тэгэхээр үзэгч та бүхэн одоо эдний үйлдвэрлэж байгаа эдгээр гэрийн шахаа болоод, за, сувенир, за, мөн дээрээс нь гутал, цүнх гээд одоо эдгээр бүтээгдэхүүнүүдээс сонгож худалдаа авах хүсвэл манай одоо нарны зам дагуу байрлал TV Market дэлгүүр дээр маань ирээд, за, бэлэн бүтээгдэхүүнүүдээс бас одоо сонгож худалдаа авах боломжтой. За, мөн дээрээс нь одоо манай эфирийн утас болох 7011 71 дугаарын утсанд холбогдоод, за, өөрийн одоо хүсэж байгаа өнгө олоод хэмжээ, за, мөн дээрээс нь загварынхаа одоо сонголтыг хийлээд ойролцоогоор 3 ажлын 3 хоногийн дотор бас хүссэн одоо бүтээгдэхүүнээ урлуулан хийлгэж авах бас боломжийг та бүхэнд олгож байгаа юм шүү. Ингээд таны одоо цаашдын бас ажил хөдөлмөртөө өндөр амжилтыг хүсье. За, тэгээд цаашдаа бас зөндөө олон нэр төрлийн бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлээд монголчуудаа бас бэлэг бариарай гэж хэлмээр байна. За, баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Та бүхэнтэй хамтарч ажиллах үнэхээр баяртай байна. За, үндэсний үйлдвэрлэлээ дэмждэг. За, мөн дээрэс нь эх орныхоо эко хэрэглээг одоо эрхэмлэдэг хэн бүхний сонголтод энэ удаад та бүхэнд санал болгож танилцуулсан эсхийн урлалын бүтээгдэхүүнүүдээс таалагдсан баха гэж бодож байна. За, тэгэхээр үзэгч та бүхэн эдгээр бүтээгдэхүүнүүдээс сонгож худалдаа авах хүсвэл одоо манай дэлгүүрийн байр болох Нарны зам дагуу байрлаж байгаа Урбаникийн байрны баруун жигүүрт Төв маркет дэлгүүр маань ажиллаж байгаа. За, тэгэхээр дэлгүүр дээр маань ирээд бэлэн бүтээгдэхүүнүүдээс сонголтоо хийх боломжтой. За, мөн дээрэс нь манай захиалгын утас болох 70 11 70 91 дугаарын утсанд холбогдоод, за, өөрийн хүссэн өнгө, загвар, хэмжээгээ өгөхөд бас 3-5 хоногийн дотор одоо гэр гэрээ шахаа болоод гутал, цүнх, сувенир гээд өөрөө ерөнхийдөө хүссэн, одоо эсхийн урлалаар бүтээлхэхийг хүссэн бүтээгдэхүүнүүдээ бас урлуулан хийх боломжтой юм шүү гэдгийг дуулахад таатай байна. Ингээд үзэгч та бүхэн үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж гар аргаар хийсэн эдгээр эсхийн бүтээгдэхүүнүүдээс сонголтоо хийгээрэй.